За аялал маань ингээд 2 дахь өдрөөр үргэлжилж байна. Өглөө бид нар сайхан цайгаа уучаад заваараг буудлаасаа нэг 40 минут яваад одоо энэ Японы Окинавагийн хамгийн одоо үзэсгэлэнтэй сайхан газруудын нэг Манза гэдэг хатан зохион дээр ирж байна. За энэ дээрс үнэхээр бас сайхан юм аа. Хаашаа л харна одоо нүд алдам сайхан далаа харагдж байна. Тэгээд энэ байгалийн үзэсгэлэнгийг нэг харахаар яг одоо манай хоргийн тогоо шиг нэг тийм галтуулын чулуулаг ихтэй лав гэж ярьдаг шүү дээ. Галтуулын лав. Энэ манай аав юм нутаг одоо тэрхийн цагаануурын иргэдээгүүр юм харч чулуу тийм хөшөр шиг одоо тийм таарсан байдаг шүү дээ. Тэгээд энд юу бодож чинь гэхэлэр эдгээр ингээд нэг юм хатан хясаагаар бас нэг өөрхөн одоо хүнд хэрэгтэй ашигтай болгоод те ингээ аялал жуулчлалыг хөгжүүлэх нэг юм харагдаад байгаа. Тэгэл энэ аялалд ингээл би ингээд оролцоод явахаар дандаа нэг одоо хөнгөн гоник гэж ярьдаг шүү дээ. Бид нар бол энийг бас хийж болох юм байна монголчууд тийм ээ. Одоо чулуутай хавцс гэдэг юм уу бид хамгийн ойрхон нь яриа л да. Тэгэл хоргийн тоогоо энтрийг бол одоо яг ийм маягаар одоо ингээд хэл хэрэгтэй шүү дээ. Нэгэнд зах зээл байгаа юм чинь. Хамгийн багадаа нэг жуулчин чинь нэг $10 тушааж байгаа шүү дээ. Тэгэхэд одоо 4-5 автобус дүүрэн хүмүүс ирээд бууж идэг. Энэ ерөөсөө энэ цуваа ерөөсөө тасрахгүй. Хамгийн энэ нэг Окинава чинь нэг 100 настангуудын одоо рекорд үзүүлэлтээр тэгээд хүмүүс олон тэрнийг сонсоод ирж штэ. За ингээ манай групт зүсч ундрдаг явж байгаа. Сайн байцгаана уу? Та бүхэндээ арлын Японоос мэдчилж байна. Сэтгэл ямар байна? Оо сайхан байна. Тэгээд өнөөдөр бас гоё юм наргуу те бүр хит их нартай байх вэ гэж бодож ирсэн. Тэгээд тэнгэр хангаач гисэн гоё одоо монголчуудын цагаагаар тохируулж болгож байна. Хор борооноор гэдэг. Тий. Бид нар чинь нэг юм байна. Бид хэд өгдөр халуун монголчууд айгүй хоороо энэ жил энд нэг юм гоё чиглэг маш гоё юм спа одоо юунд орсон шиг чиглэг уур амьсгал нь хачин гоё санагдчихээн л да. Тийм ээ. Окинава арлын хүмүүс дандаа 100-аас дээш нассан уусад маш их байдаг. Энэ нөгөө нэг байгалийн тогтолцоотой нэг холбоотой ах л та. Шүрэн хатан хисааны дундуур одоо гарч ирж байгаа ус нь маш тийм цэвэр хүний биед их хэрэгтэй ус болж одоо ордог гэдэг хэлж байна. Тийм. Эдгээр бас нөгөө нэг хүнс нь маш их чухал юм байлээ. Эдгэрийн тэгээд идэж ууж байгаа загас болон ус энэ төр нь бол яг эдгэрийн урт наслалттай холбоотой гэж би бас нөгөө уншсан юмнасаа олж харсан. Тэгэл долгио ах минь гуруулаа урт наслал явж тээ. Өнөөдөр ингээд нөгөө гэр бүлэрээ явж байгаа хүүхдүүдтэйгээ тий. Тий манай хүү тэнд сууж гин. Манай нөгөө бас хөтлөгч зулагийн маань 3 хүүхдүүд ингээд дэгдэхийгээ дагуулсан бензин цэнгэр тоглоо шиг хүмүүс явж байна да. За сайхан аялаарай. За та нарт ч гэсэн аялын амжилт хүсье. Сайхан аялцгаарай. Тэгээд долгио хоёлаа нөгөө нэг гол юмаа мартах шахсан байж тээ. Нөгөө спонсорынхаа нөгөө хоёлаа чинь $40 сая авцсан чинь. Хоёлаа нөгөө сайхан далбаага барьчих тийм. За тэгээ. За тэгээ. За бид нар ч одоо ямар нууц биш аялын нэвтрүүлгүүд бол эднэрийнхээ ач буйнаар л одоо хэрэгждэг, биелэгддэг. Тийм учраас реклама хийнэ. За бид хэд бол одоо онгоцныхаа билетийг ардаа. Ингээ наран air travel-ээс ингээ захиад билет авчиж байна. Тэгээ одоо монголчууд бидэнд одоо энэ аяллахаа нэвтрүүлгийг бас тусалдаг сайхан уламжилт ийм буянтай компани
байна бас тийм ээ. Тэгээд эднийхээ ачаар одоо энэ дэлхийн өнцөг болон бүр төрч монголчууд бид нар бас энэ аяллаа тойрог нэвтрүүлэгт байгалийн гайхамшигыг үзүүлж эднийхээ ач баянаар л одоо бас тусалцаа дэмжлэгээр тий. За бид хэдийн хувьд одоо ирэх 9 сараас Оросын холбооны улсаар аялаад бас олон нэвтрүүлэг хийх төлөвлөгөөтэй байж байгаа. За манай Баттред гэдэг компани байгаа. Үзэгчид мэдэх байхаа Оросоос одоо төрөл бүрийн Орос чихэр үндэсний бүтээгдэхүүн оруулж идэг одоо ийм сайхан компани байгаа. Баттред баярлалаа. Нэвтрүүлгийн баг маань Okinawa арал дээр Awamori гэдэг архины үйлдвэр ирчээд байна. Монголд чи одоо Японы хөндлөн болдгоо явсан. Тэгэхээр бодвол энэ тэнд явж байхдаа энэ арх дарсыг бас сонирхож явсан л байдаг баг л та. Okinawa-гийн энэ үйлдвэр шүү дээ. Энэ арх одоо юугаараа ялгаатай гэж бодогдож байна. Япончуудын хувьд нутгийнхаа онцлогт тавхирсан. Одоо нутагтаа ургасан будаагаараа хийдэг. Ер нь миний сонссноор бол Японы Нигатагийн будаа хамгийн алдартай. Ялангуяа Нигатагийн будаагаар хийсэн сакэ Япончууд их таашаадаг. За бусад сакэнаас арай үнэтэй байх жишээний. Awamori гэдэг энэ архины үйлдвэр болохоор Тайландаас сайн чанарын будаа авчираад өөрсдийн гэсэн тийм бор эсгчээр эсгэж хийдэг. Тийм онцлогтой байна. За манай үзэгчид бас зөв талаас нь ойлгоорой. Бид хоёр бас арх сурталчилаад энийг магтаад байгаа даа биш. Олон энэ үндэсний онцлог технологи гэдэг юмыг зуурчдад үзүүлдэг. Аливаа улс орны бас нэг одоо сонирхолтой онцлог нь арх дарсанд байгаа шүү дээ. Бас тийм үн чинь үндэстэн болон өөрийн гэсэн арх дарс байдаг. Одоо манайх жишээлбэл шимээ арх гэх юм уу. Ер нь Оросуудыг дуурайгаа тийм өндөр хатуудагтай архийг бид нар сүүлийн нэг 100 жил хэрэглээ сурцсан. Энэ бол бас тийм сайхан зүйл биш. Япончуудын хувьд бүтээгдэхүүнээ Японд ирсэн улсуудыг заавал үндэснийхээ бүтээгдэхүүнийг хэрэглэлт нь бас рекламдаж ингэж таниулж чадчихээн. Тэгээ ундаа гэдэг утгаар ундлах тийм гоё ууж заавал согтож одоо толгоогоо алтлаа уухтай биш. Япончууд ерөнхийдөө бас их уудаг болтой юм байт юм байна. Өмшөөла. Ямар санагдаж байна? Гэхдээ нөгөө нэг яг архиных нь үйлдвэр дээрээс болохоор сонирхолтой санагдчих шээ. Ер нь архийг яг юу гэж боддог вэ? Эдэний дээж тааруулж хэрэглэх хэрэгтэй. Ямар нэг үйлдвэрээр орохоор нэг муухай байдаг шүү дээ. Нэг үйлдвэрийн нэг муухай бохор чимээ байдаг. Тийм дуу шуумтай ч тийм үү. Тэгэхэд энэ үйлдвэрээр ороод ингээ харахаар нэг химийн лабораторид ороод ирсэн юм шиг ингээд хүмүүс нь ямар зэгцтэй байд юм бэ? Нэг талаас нэг музей рүү ороод ирж байгаа юм шиг болж байна. Тийм. Энэ ч одоо ханшаар нь бодоход энэ чи юу нэг 10 хэдэн мянга болж байна. 8500 yen гэдэг чинь 200 мянга байхгүй юу? Бас нэлээд үнэтэй. Одоо жуулчдын бүтээгдэхүүн гэж одоо манайхаа ярьдаг штэ. Ерөөсөө л энэ байгаа байхгүй. Маш их хөрөнгө оруулалт гэхээсээ илүүгээр гадны жуулчдыг одоо Монгол гэрээр зочлуулад одоо чимээ архийг ингэж хийдэг юм байна. Үрхээрээ ингэж гаргадаг юм байна. Яг цэвэр сүүнээс гаргаж байгаа органик бүтээгдэхүүн гэдэг ингээ хийх юм бол бид нар бол маш их мөнгө олох боломж байгаа шүү дээ. Манай уламжлал соёл бол бас агуу. Энэ Okinawa нутгийн нэг алдартай ус байгаа шүү дээ. Шүрэн кальцтай ус гэдэг. Тэр усандаа бол манай арх бол хамгийн алдартай. Японы одоо бусад газруудаас илүү онцлогтой гэж яриад байгаа. Ер нь энэ Okinawa дээр шүү дээ. Одоо сая энэ буудлын тэр краных нь ус мус нь маш сэрхэн. Шүүлтэр их сайн хийж байна. За манай үзэгчид бас энэ нэвтрүүлгийг бас зөөр ойлгох хаа бас хамаагүй бас телевизээр бас ингэ гарах бас хориотой юм байлаа манай монголчуудын. За аяа сайн явж байна уу? Эрүүл энхийн төлөө.
Ер нь энэ Окинавад их монголчууд бид нар бас нэг юм зовиргүй гэж ярьдаг шүү дээ. Халуун орны нэг юм амар халуун шатаал төөнөд тийм байхгүй их гоё тийм урамшилтай тий. Өдид. Энэ чинь нэг экватор руугаа ойртсон. Тэгээд яг хоо ер нь бол ингээд шинээр ийм маршрут ньюклеорын ийм шинэ одоо жим гаргаж штэ. Тэгээ бид тэр өнөөдөр энд 9 дээврэн сая хөл нөцгөө алхаад далайн хэрэг дээр цагийг гоё өнгөрөөх тийм ээ амралт таашаал авах энэ бүх нөхцөл байдлууд нь ингээд байж байна. Тэгээд хамгийн гол нь 4 цаг гарах нисэл орж иж штэ. Чартераар одоо нисэл идэг болчвол монголчууд бид нар аштай байх. Тийм ээ. Зөвхөн одоо Япон биш тийм өчнөө шар толгойтой Европ, Америкийн улсууд зөндөө байх жишээтэй. Би бас нэг юм бүр хэлмээр санагдаад байна болов хаа. Одоо хятад жуулчид маш их байна шүү дээ. Одоо японочууд ингээд хятад жуулчдыг ингээд татахын тулд маш их арга хэмжээ хийж штэ. Хятад жуулчин өнөөдөр дэлхийд хамгийн хэрэгцээтэй. Хятад энтхэг хоёрыг л хөдлөж чадчихвал уг нь хаан шинж ямар ч жуулчны юу бизнес хийгээд болох л байгаа байхгүй тийм үстэй. Монголчуудын хувьд бас нэг ямар одоо бас сэтгэл эмзэгдүүлсэн зүйл байна гэхээр маш их одоо ингээс үзэн яталт байдаг. Жуулчлалыг хөгжүүлэе гэж байгаа хүн рүүгээ бас их тийм дайрдаг штэ манайхан. Яг чанартай хятад жуулчдыг бас оруулж ирэх хэрэгтэй. Бас оруулж ирээд гаргадаг юм байх л ёстой байхгүй хууль дүрм нь яг л яс чамд бэлэгдэл явж ивэл ямар юмны мосоо хожаанар гэж яах вэ тийм ээ. Далаа руу ингээд тэмүүлээд идэхтэй адилхан тэд нар тал нутгаар бол тэмүүлдэг байхгүй энэ алан орны далаа ирэг дээр байдаг. Эдгээр чинь далаа малаа нэг тийм сонирн биш болсон байгаа шүү. Хэл хязгааргүй тал нутагт очиж гайхаал тэр од мичт тийм ойрхон байдаг. Тэнгэр нар сарн тийм ойрхон байдаг тийм юг л сонирхож байгаа шүү. Тэрэн дээр л ажиллаад байх хэрэгтэй үстэй. Манай нийгэм чинь бас их тийм буруу байгаа штэ. Одоо хүмүүс алийн болгон одоо тэрнээс ингээ айж имэж явах үедээ тий дугуурчлах хэрэгтэй штэ. Тэрэн дээр одоо ингээл хятадын жуулч ингээл хэлэхлээр л хожаа болоод явчихдаг тийм урангуй юг болимоор юм байна тий. Орж ирсэн хойно үйлчилж байгаа жуулчлалын байгуулагч юм уу гарахт нь хэл одоо хамгаалтын газар эсвэл цагаачлалын албан малбан хэдэн л ажиллаа сайн хийдэг л байх хэрэгтэй байхгүй. Одоо энэ малгайг нэмсэн байж байна бас Victorinox гэдэг брэнд шүү дээ. Та нөгөө юу Victorinox мартсан. Колумбиаг уншсан байна. Би Victorinox уншсан байгаа байхгүй. За ингээд наран travel. За одоо 9 сард маань болох намрын аялыг маань бас дэмжиж илэрхийлчихэд байгаа. Батрейдийнхаа бас намбаг юм. Орос орноор явъя гэж бодож байгаа. Төмөр замаараа явъя гэж бодож байгаа. Төмөр замаархан бидний тасалж байгаа. Би энийгээ барьсан чинь. За би барьж. Дэлгэж чаддаггүй. Таныг яах вэ? Энэ гой 7 салхинд. За яг ингээ сайхан юуг нь авчих болчих дөө. Тэгээд авчи. За манай бас Newclear компани ерөнхий ивент хэрэгчээр ажиллаж байна. За манай наран трейд гэдэг одоо нарын ихтлгүүр travel гэж байна. Наран travel тий. Victorinox бас брэнд бидэнтэй бас хамтарч ажиллаж байгаа. За тэгээд өвбөшөд буюу төмөр зам маань одоо Орос руу явхад ингээд битэрийн аялыг зохион болгох туслана гэсэн их баярлж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Одоо хоёулаа Окинавагийн далайн ах гүрмийн тухай бас аялах уу. Би бас энэс өмнө дэлхийн том аквариум нэг бусыг үзсэн юм бас азтай хүн л дээ. Жишээлбэл Сингапурынх байна, Макаогийнх байна. Тэгээд хамгийн том далаатай ингээд ойрхон нэг далаатайгаа холбогдсон. Тэгээ сая битээр бас энэ Окинавагийн энэ том аквариум энийг бол дэлхийд их нэлээд дээгүүр ордог гэж би ойлгосон. 1972 онд Окинава арал Япончуудын одоо мэдлэлд очсонд зориулж энэ далайн аквариум хийсэн юм байна. Ширами далайн аквариум гэдэг. Окинавагийн далайн байгальтай танилцсан гэдэг одоо нэртэй.
Эдхийн нэг аквариумын нэг онцлог нь тэр нөгөө том одоо халим загас. Үе орж ирэх юм аа. Далайн хөлөг онгоц шиг юм том одоо энэний тойроо тэр баг одоо дагаж бэлчиж байгаа тэр жижигхэн загас тэр нэг амтан жарахаа одоо юу гэдэг гөм бас юм онцлог байна Окинавагийн аквариум гэж. Далайн амьтдыг яг ингэж гаршуулж тэжээж байгаа түүх бас ховор байдаг. Япончуудын хувьд энэ далайн одоо халимыг ингэж тэжээж сургацсан баг тийм сургаж байгаа гэж одоо баг хэлж байгаа. Одоо бид хоёрын хувьд амьтын судлаач биш. Зөвхөн аялагч хүний хувьд яг далайн тэнгисээс хол байгаа одоо монголчуудын маш сайхан тийм сонин хашныг бол үзэж гайхаад далайн ёроолын амьдрал гэдэг бол ямар гайхамшигтай олон янзын өнгөтэй үед юм бэ. Хэдэж хэрэг ийм далайн том одоо аквариумд битэр нэг усанд далайн дунд шомбод орсон юм шиг юм харж байгаа байхгүй юу. Окинава руу хэрвээ очих тийм сонирхолтой юм бол энэ аквариумыг заавал үзэх хэрэгтэй. Далайн гахааны үзүүлэлт тоглолт бол маш сонирхолтой. Одоо манай аялагчдын хувьд одоо хүүхэд багчуудын хувьд бол одоо ялангуяа бидний хувьд ч гэсэн жинхэнэ одоо хайрынгийн татсан ямар сайхан одоо тоглолт үзчих вэ гэж. Энэ хамгийн анх дельфинийг үзсэн түүх бол одоо газар усны явагч кино юм байна. Энэ дээр үед Оросд нэг юм Дон Педро Зурита гэл Гутьерре гэл одоо Оросын Стамиска жүжигчин байсан тэр Анастасия Вертинская тоглоо. Тэрэн дээр нөгөө нэг жандартай найзалж ирсэн тэр загас чинь дельфин шүү дээ одоо энэ далайн гахаа. Сая бол бид нэр ерөөсөө гайхамшигтай энэ ухаантай амтан гэдгийг дахиад үзэж байна. Би бас дельфиний тоглолтыг Тайванд бас үзэж ирсэн. Гэтэ энэ энтхийн дельфинүүд бас тоглолт болгоно онцлогтой байх юм бас. Японых нь илүү юм байна. Эдний дельфинүүд одоо би ч бас нэг урлаг жоохон харьяата хамаатай яслах байх юм байдаг шүү дээ тайцсан дээр. Тэгэхэд энэ дельфин нь одоо баг надаас хоёр ясалж штэ бодолж байна тийм ээ. Окинавчуудын урт настай бас нэг хүчин зүйл бол яхахгүй энэ хүнс хоол тийм. Тэр энэ түн бүмэн мянган төрлийн загас жарахаа одоо энэ бүхэн чинь хүний эрүүл мэндэд нөлөөгөө үзүүлж яадаг тийм. Одоо хараан сайн ч тийм үү. Нөгөө зүрх судасны өвчлөлүүд ерөнхийдөө баг байдаггүй хамгийн доод зэгтээ байдаг. Сашими, суши идэр хийгээд иддэг. Тэгээ хамгийн гол учир нь гэхээр нөгөө шин мах гэдэгтэй адилхан. За яг манайхны монголчуудын хувьд бас нэг ярьдаг штэ. Нэг шин хоньны шилуучуудыг сайхан болдогтой адилхан ганцхан аюул бол байгаа. Загасны нөгөө хайрсанд нэг тийм тунгалаг ялгар уучиг тийм хорхой байдаг. Нарны гэрд үзэнгүүтээ цаашаа мах руугаа орчдөг. Шингэчтэй юм уу? Шингэчдэг. Тэгэхээр тэрийг нь оруулахгүй тул ингээ мөсөөр гучаад ерөнхийдөө загасыг авангуудаа сайхан өвчөөд тэр хорхоог нь оруулахгүй. Васабигээ цуундаа хийгээд сашимигаа хийгээд идэхээр васаби чинь бас тодорхой хэмжээгээр бактерийг нь устгаж идэг. Ийм учиртай юм байна. Энэ нөгөө унагийн загас, могоо загас. Нөгөө эрэгтэйчүүдэд их сайн гэдэг байхгүй юу? Японочууд энийг их одоо иддэг. Манай Монголд бол далайн ижлэр энэс хамаагүй том нь 5,000-6,000 гэд байлээ. Тэр бол Японы сайн гэдэг нь тестостерон одоо гэж байдаг шүү дээ. Тэрнийг эрэгтэй хүний хоёр дахь зүрх гэж ярьдаг шүү дээ. Тэр нь их сайн гэж бас ярьдаг.
Туунууд бас янз янзын үнэтэй. Тууна дотроос хамгийн үнэтэй нь хөх тууна загас байгаа. Ерөнхийдөө за нэг 10 кг тууна загас барьчлаа гэдэг маань за бараг нэг доор хаяж нэг 3-4 мянган долларын үнэтэй гэсэн. Тэгэхээр манай монголчууд одоо Монгол хүнсний дэлгүүр тууна загсны консерв дөндөө бий болсон. Тийм. Энэ хэд ч одоо яг шин тунаа байгаа байхгүй юу? Яг өвхрийн мах шиг ингээ харагдаж байгаа. Хүмүүс загсыг сайн гэж яриад байдаг мөртлөө бас хэмжээтэй идэхгүй бол маш ихээр тархалуулдаг. Тэжилт шүү дээ. Тийм. Эдний нэг уламжлалт тоол Япончуудын санал байдгийг. Тэгээ жоохон эвгүй юм нь үнэр байна. Энэ алаг тунаа гэж загс байна. Маш ховор. Улаан тунаанаас бол арай үнэтэй. Гэтэ их ховор сайхан загс. Маш өйөг. Би танд гоё юм ярьж байгаа. Хутх нь ерөөс амар үнэтэй шүү дээ. Нэг иймэрхүү сайн мэрэгчлээ утга $3,000 байх жишээ нь. Тустай. Нөө нэг талдаа эрттэй байгаа. Нөө загсны чи эсэг гэмтэхгүй ингээд нэг хэрчилтээр шууд төгс ирчиж чад. Төрөлгөөс аквариум гаргасан шүү дээ. Тэр нь татчихад өчнөө том жижиг те сүргээр. Энэ шинээрэ гэдэг нь шууд мэдгэж байна. Маш гоё өвгтэй. Хонуулсан юу бол яадаг бол ер нь нөгөө Япончуудын хувьд өдөр болго ирж авдаг байхгүй. Манайх шиг нэг 7 хоногийнхаа үнсээ бэлдээхгүйгээр өглөө болго ирж шин загас иддэг. Тийм яатай бас онцлогтой. Окинава арал чи өөрөө Японы хамгийн өмнөд хэсгийн тийм арал учраас далайн гүний загас, далайн нөгөө үнэтэй загаснууд маш их байдаг. Тэрүүгээр бас онцлогтой. Жуулчдад бас хүнсний одоо Япончууд загас яаж хэрэгэлдэг, иддэг энэ бүхнийг энэ захт нь авчрал яг газар дээр нь үзүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр хэрвээ сонирхож байгаа бол одоо өөрсдөө ирээд үзвэл энэ бол сонир юм байна. Яг хоногоор аквариумд хөвж байгаа амьд юуг нь үзээд энд болохоор янзлаад одоо махын ямар болгож зарж иддэг ийм л цикл явж байна гэсэн. Яг боцох өдөр дээр амжууд энэ захаар ирээд загснуудаа сайхан авчаад шууд нислэгтэй байгаа шүү дээ. Монголд одоо Монголд амар үнэтэй байгаа шүү дээ. Ер нь бас загас та идэх хэрэгтэй гэж би хэлмээр байна. Идчихэл таараа. Ядан та бол бас жоохон түүхийгээр нь идэх гэхээр тий би жоохон эвгүйтэй. Жоохон эвгүйтэй байх шиг байна. Та амсыг гэж бодож байна уу? За дараа бол яа. Одоо амсах уу? Дараа бол. За. Долгийнхаа би таныг ба штэ. Жоохон шахах гад байна. Ягаад тэгэхээр яг нөгөө янх сүши идж байгаа хүмүүс болохоор нэг тийм заваан гэж ойлгоод ах шүү. Яг ингээд бактеритай. Тэгээ яг заваантай биш юм аа. Эвгүй тий надад шиг. Та нэгийг идээд нэг үзэх үү? За чиний дараа. За би танд одоо үзүүлье. Япончуудын одоо хамгийн амттай хоолнуудын нэг гэдэг. Одоо дэлхийн хоолны урлагт одоо сүши гэдэг зүйлийг оруулж ирсэн болсон шүү дээ. Нөгөө самурай нарын хувьд болохоор хамгийн одоо Шведэд манай монголчууд сүшиг ингээд барьсан байна гэж байгаа. Сүшиг нь барьсан байж байгаа. Тэгээ нөгөө монголчуудын хувьд нөгөө японочдтой гадах төрхөөр их адилхан. За би ямар ч хэснийг идлээ. За энэ бол одоо яг юу байна? Маш сайхан амттай шин тунаа байна шүү дээ. Одоо наригаш. Та боддоо. Одоо 100 yen гэж чинь одоо 2000 төгрөгөөр л хоёулаа ийм тансаг юм авч штэ. Тасархаа. Ноо. Ингээд дүүгээр нэгээд эвгүй юм шиг санагдах боловч яг ингээд янз бүр гоё. Маш гоё. Энэ соуснд бас их учир байна. Энэ нөгөө хамгийн алдартай одоо бүтээгдэхүүн чинь шүү дээ. Одоо lobster гэдэг. Нөгөө даяан чавч гэж орчуулсан байгаа. Өчигдөр бид нар нэг далайн аквариум үзэхэд нэг тийм хилэнцэт аалт шиг нэг том краб хавч байсан. За. Одоо 1 кг нь багцаагаар $120. За. Хүнсний зах гэхээр дотроо хоолоо хийгээд ингээд идээд явцдаг болохоор. Тийм. Зах дээрээ юм идээд бас манайхаа их тийм ухаа бохир гэж ярьдаг. Энэ Азийн ард түмний хувьд энэ ч өөрөө том соёл нь байхгүй. Хамгийн олон цэвэрхэн л байх хэрэгтэй. Цэвэрхэн тэрнээс шар суурах бол болохгүй юм гэж байхгүй шүү дээ. Тийм. Манайхан ч жоохон завааруулаад байдаг.
тал бий. Тэгээд хяналттай л огссон. За яхаа энэ нөгөө хамгийн салдартай хоолны нэг юм штэ. Нөгөө туунаны нүд. Окинавчууд энэ японочууд бол загснаас хаяхан байхгүй. Бүх юм хийдэг. Заламгойны нисгээс чинь маш их мах гардаг байхгүй. Хоёулаа ингэч үү? 4800 гэдэг чинь 60,000 төгрөг ийм том мах авчиж байгаа байхгүй. Орой буудалтай шаруулаад ичвэл яах вэ? Хөө. Загсны нүд идвэсэн чинь сонир. Яг идэж боллоо гэхдээ. Ах уу? Яах. За. Бас нэг сони юм байдгийн штэ. Хятад ясанд болохоор загсны нүдийг хоёр сайн найз идэх ёстой. Ягаад гэхээр хоёулаа ихтэй сайн найз илүү найз нөхөрлөл нь ихчдэг гэж ярьдаг. Манай монгол хүн болохоор хоньны толгоноос нэг нүдийг нэг л хүн идэхгүй бол хоёр хүн идэх юм бол бие биенээ бас үзэж чадхаа болчдөг гэдэг. Бас нэг тийм зөрүү байдаг юм. Gan-Ulzii маань ерөөсөө бүр салж өгдөг шиг загсны зах руу ороод ирсэн гэж. Маш их ашгүй нэг юм. Энд хар мянган загсыг тайлбарлах гээд энэ манай энэ Gan-Ulzii юу шүү дээ. Их судалгаа хийдэг нь мэдэгдээд байгаа. Тэгээ одоо яг энэ бол муу юм биш. Тэгээд загнасан газар нь майж өгч Автобусандаа хоцолох гээд би сая бүр хүчээр гарч ирж байсан. харин дээ салахгүй шинжтэй. Одоо энэ юу болж байгаа юм бэ шүү дээ. Энэ нөгөө аудын өдөр өнөөдөр таарсан юм байна. Тэгээ энэ тунаа загсны юутай сонголцтой тийм суглаа хийж байгаа юм байна. Ад шалгаруулж байгаа юм байна. Тэгээ энд одоо ингэ суудсан. Аав нарын баярын мэнд хүргэе. Аав нарын баярын мэнд хүргэе. За өнөөдөр аяллаа тойрог нэвтрүүлгийн хувьд бас нэлээд үр өгөөжтэй өдөр өнгөрч байна. За өдөр бид нэр сайхан далайн ирэг дээр аялж агаад за бараг цаг гаруй өмнө олон улсын худалдааны гудамжинд орж ирчээд байж байна. Манай аялагчдын хувьд эндээс худалдаа 8 хийхэд хамгийн сайхан гудамж гэж хэлдэг. За энэ гудамжны бас нэг онцлог нэхээр саяхан Улаанбаатар нээсэн штэ. Шөнийн гудамж гэдэг нэлээд хил ам дагуулсан. Энд бол яг жинхэнэ утгаараа ингээд хөгжсөн байж байна. Зай талбайны хувьд тэгэхээр хаашаашаа нэг 2 км юм уу тий нэлээд том зай талбайг эзэлсэн. Хэдийгээр олон хүн ирж байгаа ч гэсэн шахацалтаад бөглөрл үүсэхгүй бас санаа авах юм бол зөндөө байж байна. Ер нь шөнийн гудамж зөв багхгүй. Санаа зөв, байгуулгын зөв. Тэгэл манайхын аливаа юм чи хил амгүй байна гэж байх биш юм. Тэгээ хил ам нь гарч илээд юм байгаа ч гэхдээ явуулж л ах хэрэгтэй. Тэгэхээр энд бол одоо энэ явган гудамж. Жишээлбэл Москвагийн Арбат байна. Бээжингийн Вампучин гэдэг юм уу те. Солонгосын нөгөө нэг Миндоны гудамж гэдэг юм уу. Энд манай шөнийн гудамжаас ялгаа нь юу вэ гэхээр ийшээгээ ингээд цэлийсэн том гоё нэг өсний наран тул захал ингээд энд ороод ирсэн байна шүү дээ тий. Ингээд 8 хоол гэдэг ингээд лангуунууд нь хослуулаад манайх ч нэг хоёр талаас нөгөө хотын зохион байгуулалт буруу явцсан учраас ийм юм хийх ямар ч завсар байхгүй. Тэрнээс болоод ингээд шахацтаад мэдээж хүн чинь идж уух юмтай үзүүртэй байх ёстой учраас тэрэнд нь жоохон алдаад байгаа байхгүй. Эдгээр бол хараа бүх юм тооцож бодож хийж байгаа гэсэн. Тэгээ хамтлагын чиндээ тоглоод эндээ 8 явагдаад эндээ брэнд дэлгүүрүүд нь ажиллаад ингээд гудамжнууд нь ерөөсө гадаад дотоодын бүх гихгүй бүгд толилдоод явж байгаа ч шээ.
чинь ер нь ихэнх бүтээгдэхүүний ард ер нь Made in Okinawa буюу Окинавад үйлдвэрлэв гэсэн шошго байж байна. Бид нар бол одоо Япон улсын иргэд гэхээс илүүгээр Окинавачууд гэж одоо өөрсдөө бахархдаг бас нэг тийм зүйл ажиглагдж байна. Дав жалганы үзэл дэлгэрүүлэг их болов. Гэхдээ би бол өөр бодолтой. Made in Orangai гэдэг яагаад гэж болдгоо юм шиг үү те. За тэгээд сайхан дуу хуурлаа ороо авчил одоо Даргангийн сайхан нутаг төрсөн Монголын том дуучтай шүү дээ. Дунд говийн дууч гэдэг юм хайдаг цэвэрсэрэн нор бандт гэх мэтлэн. Энийг одоо нэг яхахлаар дав жалгын үзэл дэврэглээ энэ гэсэн юм яриа байдгийг. Аливаа нутаг ус өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн одоо дээдлэх юмтай, зүйлтэй ийм л байх ёстой болов уу гэж ойлгодгийг. Тэр шиг энэ Окинавчууд бол тэр нь гоё юм да. Одоо энэ гар урлагийн бүтээгдэхүүнүүд байна шүү дээ. Нэг жижигхэн шавар баар 100,000, 70,000 гад байж нэхэхээр тийм байх нөхцөлийг хийцсэн байна. Гадны жуулчдыг өөрөөр нь тэр шаврыг нь ашиглуулад ингээ жижигхэн сургалт шиг нь явуулаад тэгээд тэрнийг заамаа энийг авал та авч болно шүү дээ гэл тийм ээ. Яг эндээ гар аргаараа хийж ин хендмейд гэдэг гараа маш үнэтэй байлгаж чадж штэ. Бас их гоё соёл юм да. Одоо манай жуулчны гудамжинд байна штэ. Дандаа Бээжингээс ирээнээс авчирсан ингээл янз янзын бэлэг дурсгал байдаг. А тэр бэлэг дурсгалыг хүмүүс хараад гадных нь хараад ямар сэтгэл төрөхээр энэ монголчин ер нь хятадын нэг хавсарга мууж юм уу тийм болохоор хятадд байдаг бэлэг дурсгал энэ монгол бэлэг дурсгалын хооронд ямар ч ялгаа байхгүй. Тийм болохоор нэг соёлтой юм шиг тийм ойлголт. Тийм учраас нүдэн дээр нь гоё гараараа хийгээд монгол хүний гараар хийсэн ийм сувенир ийм юм байгаамаа гэд. Эндхий бас тэр одоо туршлагыг ашиглаж болох юм шиг санагдаж байгаа. Бид юугаараа ялгаад бид юугаараа илүү байж болохын нэг ийм л логик явж явах хэрэгтэй болов гэж би боддгийн. Тийм учраас үтсэн харснаа төмөө олонтойгоо хуваалцж байгаа л байдал шүү дээ. Тийм ээ. Энэ дотор нь дэлгүүрэнч байна, шорлагч байна, гар урланч байна, бүх юм байж байна. Хослуулж чадчих байгаа. Хамгийн гол нь гоё цэвэрхэн байна. Стандарт байж байна. Хогоо сайхан аваа явчихж байна. Хамгийн гол нь энэ манай шөнийн гудамж шүү дээ. Зай талбайн дэндүү жижигдээд байх шиг байна. Бидний шиг цэлийсэн том нутаг дэвсгэртэй улс орн биш. Мөртлөө ийм хөөрхөн зохион байгуул хийж чадчихад бид хэд одоо богнороо тэр нэг шамбаарлаас шахацлдаад ингээд энэ бол буруу л гэж харагддаг. Окинава ч нэг Америкийн цэргийн бааз их байдаг учраас энд бас тэдрийг одоо мөнгөний саах зориулсан маш олон талын ач холбогдолтой гудамж хийх юм аа. Нөгөө нэг жоохон нэг юм хийхлээр төрхий бүх хотын захаас шавчин нөгөө төвдөө. Улаанбаатар хотын төв засаг захиргаа ингээд хоттынхаа төвдөө аппарат нь ингээд байж идэг шүү дээ. Хүмүүс тийш ажил төрөл хөөцөлдөн гэхээр маш их бөглөрөө төгжрөл үүсгдэг. За Америкаар зүгээр жишээ аваад ярихад Невадагийн нийслэлч нь одоо Гарсон гэдэг нэг тийм жижигхэн хот байдаг. Австралич гэсэн Камбера гэдэг тэнд ингээд засаг захиргаа дипломатууд одоо энэ богинорцсон байх жишээтэй. Сидней бол нөгөө том хот юм. Тэрэн шиг манайхан бас бодцол ёстой. Энэ нэг их сургууль оюутны хотхон гэж байна шүү дээ. Одоо хятадын элчингээс хоошоогоо ч юм уу тэр нэг сургуулиудын гудамжнууд байна шүү дээ. Тэр гудамжийг ч юм уу ийм их сургуулиудаа нүүлгээд бүгдийг оюутнуудаа гаргаад тэгээд одоо энийг яриад байдаг хичнээн жил ярьж байгаа юм дэр. Тэгээ би боддгийг одоо энэ гудамж бол жишээлбэл бас л лот урт гудамж аваад тийшээ хаашаа ингээд Ахман дараа баг болцоо одоо ингэж амар зогсож байна. Ер нь баг ерөнхийдөө болчих болов гэж бодоод ахын уулна.
Өөрөө одоо ерөнхийдөө чи үзэхгүйгээд ах юм аа. Тэгээ ах маань. Бидний хувьд ингээд 4 шөнө 5 өдрийн ажил хийгээд ер нь Окинавад бол маш сайхан ажил ядаргаагаа тайлаад ингээд буцаж байна. Ер нь цаг хугацаа гэдэг нь ерөөсө харамссан сум шиг л өнгөрлөө. Тэгээ бид одоо сая 5 оцтой буудалд бол лагуна гэдэг цонхоор гарахлаа далаа шууд харагддаг. Панорам гэж ярьдаг штэ. Энэ хаварчны тэгээд тэр нэг ангаар амьсгал 4 өдөр бороо орлоо. Монголд маань яг энэ үед бол гам болоод их халуун байсан. Тэгэхээр нэх гоё чиглэг ийм гоё уур амьсгалтай их гоё сэтгэл хөдлөлтэй миний хувьд бол. Монголчуудын хувьд бас гадаадаар аялахаар хоол ундны асуудал гардаг шүү дээ. Тэгэхэд бол ерөөсөө өглөө өдөр болгоно л одоо сайхан Европ маягийн шивж ширээ буфет хоолоор үйлчлээд хачин гайхамшигтай гоё юм аяллаа багтаа явсандаа би хувьдаа их сэтгэл их өндөр. Ялангуяа манай нийт аялагчдын одоо 40 гаруй хүн одоо төгөлдөр хуурын одоо олон улсын тэмцээнд ороод Монгол хүүхдүүд авиас билгээ үзүүлээд манай хүүхдүүд чинь авиастай юм чинь төгөлдөр хуураад зүгээр өстой маш мундаг тийм тоглолтууд үзүүлээд би энэ дашрын бас тэр багш нарт нь бас баяр хүрэх хэрэгтэй. Азийн хаваагаар ингээ аялаад бас үлдсэн сэтгэл гэх юм бол хэдий ч энэ олон сайхан зүйлийг үзээд нүд тайлж байгаа ч гэсэн хамгийн гол зүйл нь энэ Япон хүмүүсийн тийм үйлчлэгээний соёл гэж бол асар өндөр түвшинд бол байж байна. Nuclear бол тэр аялал жуулчлал хийж байгаа компанийн хувьд бол маш цэвэр цэмцгэр юм гоё хөтөлбөр хийдэг юм байна. Их гоё сэтгэл үлдлээ миний хувьд бол. Амьдрал бол